Би ингээд дуулахдаа нэг тийм эргэлзээ, надад бол нэг тийм эргэлзээ төрүүлж дуулж үлдээлээ. Ерөөсөө нэг л ингээд замбраагүй л ингээд яваад. Чамайг би ингээд барьж авах гэсэн байхгүй. Хаана явж байгаа, хаашаа явж байгаа. А хоолойны хүч чадал бол чамд байна. Тэгэхээр чамд нэг тийм урам тэ дуугаа ойлгох, мэдрэх мэдрэмж чинь жоохон дутагдчихлаа. За, миний хувьд тэнцсэнгүй. Өөрөө шүүгчийг эргэлзүүлээд байна шүү дээ. Үнэхээр эргэлзүүлээд нэг тийм сайн ч юм шиг, муу ч юм шиг, эсвэл энэ дуун тохироод ч юм уу, тохирохгүй ч байгаа юм тий. Гэхдээ энэ хүүхэд яг бас дээш юмашаа дуугарч муурж байгаа, доош юмашаа дуугарч байгаа нь бол боломжийн юм байна тий. Тий, яг боломжийн хөгжиж болохоор одоо энэ үнд чинь түрүүний нөгөө зэрлэг тайга юм биш тий. Сургуулаар, сургалтаар эдрэж байгаа цэгцлэг байхгүй юу? Чинь бол чамайг энэ удаа би тэнцүүлмээр. Баярлалаа. Багштай яа, саяхнаас дугуйланд явсан. Уг нь яг л саяны түрүүний миний хэлдэг шиг одоо ингээд ийм хүчтэй хоолойтой авьяастай хүүхдүүдээ нэрээ нэг дор байлгаж мэргэжлийн одоо багш нараас хичээл заахаар тий вокал тоёлол гоё нээдэг бол их сайхан байна. Энэ удаа өвөр мөц дуу сонгосон юм байна. Зүгээр нөөц тийм одоо авьяас бол заяасан л байна л даа. Тэгээ одоо би энэ баяр байна. За, ашиглаад. Сэтгэгдлийг нь сонсомоор байна. Миний юу? Аа. За, би бол ингэж бодож байна. За, дүү бол сайхан дууллаа. Яа, ингэ харахаар ямар хэцүү байдгийг яг өнөөдөр тором шиг бодох шиг харах юм. Яах юм бол гэсэн. Тэгээ гол нь юу вэ л да. Одоо жишээлбэл гурилаа их гоё зуурчаад ерөнхий ойлголтоор бол балин хийх үү, боов хийх үү, юу хийх үү, за энэгээрээ юу бүтээ дөө босгоё доо гэж байгаа юм шиг сайхан гурилаа зуурчихсан. За, ахуй би хэлж байгаа шүү. Чи бол аягүй хөөрхөн тембртэй хоолойтой дээшээ доошоо дуугарч байна. Чөлөөтэй сайхан дуугарч байна. А тэгсэн байж түрүүний Чамбагийн хэлдгээр одоо яг сайхан дуулаад байна уу? Эсвэл дуулах чадахгүй байна уу? Ой, чи чадaltaй юм байж тээ. Энэ дуугаа ойлгоод энэ дуундаа өөрөө наалдаж гин үү? Ер нь хааш хаашаа одоо замбраагүй одоо бөхөөр бол одоо тамиртай бөх мөртлөө мэхэхгүй бөх шиг харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр миний хувьд бол одоо би бол шууд энэ дээр бол мэдээж дүн хэлэх бол надад бол эх бас надад аягүй том харж байна. Тэгэхээр би энэ дээр яг хэлэх юм уу те? Хэлэх юм уу те? Хэлээ. Гэхдээ би ингэж бодож байна. Би бол өнөөдөр бол энэ дээр хөтлөгчийн байр суурь дээр байгаа учраас бас энэ хөтлөгчөөрөө үлдмээр байна. Яг тэгэхээр би өөрөө энэ охиноос муу дуулдаг байхгүй юу? Нэг их муу дуулдаг хүн байсан гэсэн. Тэр хүнийг дуулахаар тэр хойв хотынхон нүүгээд явчихдаг байсан гэсэн. Хошуу ноён дуудаж ирээ, чи нэг дуул гэсэн чинь та намайг дуулвал нүүгээд явчих штэ. Би нүүхгүй. Би тэрний оронд нүүхгүй гэдгээр л амлая гэд. Тэгээд тэр хүн дуулсан чинь хошуу ноён нь би нүүхгүй, би үхье гэсэн гэсэн. Тэгэхээр тэр бол их муу дуулдаг. Би яг тэр шиг муу дуулдаг. Тийм учраас би бол чиний хаа ч хүрэхгүй. Тэгээд одоо шүүгч нар дүн гаргая гэж бодож байна. Би бол чиний хаа ч хүрэхгүй шүү. За, сонсъё. Одоо. Одоо 1-1 болчиход байгаа шүү дээ. 1-1 болчиход байгаа. Та нар л мэддэг шүү дээ. Яхаа нөгөө юу За, нэг боломж олгоё. За, ашгүй. Хажуунаас нь чинь нөгөө нэг ууц юу би ургал нугалахаар ууцыг нугал нугал гэж хэлчих гээд ургаа хахаа энэ тэр гэсэн. За, би нэг үг хэлснийг чи би чиний хаан чинь ч хүрэхгүй гэдэг чинь нөлөөлчихлөө шүү дээ. За, баярлалаа. Чамайг би ингээд барьж авах гэсэн байхгүй. Хаана юм чи хаашаа юм. А хоолойны хүч чадал бол чамд байна. Тэгэхээр чамд нэг тийм ур тэ дуугаа ойлгох мэдрэх мэдрэмж чинь жоохон дутагдчихлаа. За, миний хувьд тэнцсэнгүй. Өөрөө юу гэж эргэлзүүлээд байна шүү. Үнэхээр эргэлзүүлээд нэг тийм сайн ч юм шиг муу ч юм шиг эсвэл энэ дуунд тохироод ч юм уу тохирохгүй ч байгаа юм уу тий. Гэхдээ энэ хүүхэд яг бас дээш юмшээ дуугарч муурж байгаа, доош юмшээ дуугарч байгаа нь бол боломжийн юм байна тий. Тий яг боломжийн хөгжиж болохоор одоо энэ үнд чинь түрүүний нөгөө зэрлэг тайга юм биш тий. Сургуулаар сургалтаар эдрэж байгаа цэгцлэг байхгүй юу. Тэр чинь бол чамайг энэ удаа би тэнцүүлмээр. Баярлалаа. Яа, сайхнаас дугуйлан гэсэн. Чи ингээд дуулахдаа нэг тийм эргэлзээ надад бол нэг тийм эргэлзээ төрүүлж дуулж үлдээлээ. Ерөөсөө нэг л ингээд замбраагүй л ингээд яваад. Уг нь яг л саяны түрүүний миний хэлдэг шиг одоо ингээд ийм хүчтэй хоолойтой авьяастай хүүхдүүдээ нэр нэг дор ярьж байгаа мэргэжлийн одоо багш нараар хичээл задлаад тий тавилал гоё нээдэг бол их сайхан байна. Энэ тийм өвөрмөц дуу сонгосон юм байна. Зүгээр нөөц тийм одоо авьяас бол заяасан л байна л даа. Тэгээ одоо би энэ гоё За, ашиглаад. Сэтгэгдлийн сонсомоор байна. Миний юу? За, би бол ингэж бодож байна. За, дүү бол сайхан дууллаа. Яа ингэ харахаар ямар хэцүү байдгийг яг өнөөдөр тором шиг бодох шиг харах юм. Яах юм бол гэсэн. Тэгээ гол нь юу вэ л да. Одоо жишээлбэл гурилаа их гоё зуурчаад ерөнхий ойлголтоор бол далийн хийх үү, боов хийх үү, юу хийх үү, за энэгээрээ юу бүтээ дөө босгоё доо гэж байгаа юм шиг. Сайхан гурилаа зуурчихсан. Ахуйн би хэлж байгаа шүү. Чи бол аягүй хөөрхөн тембртэй хоолойтой дээшээ доошоо дуугарч байна. Чөлөөтэй сайхан дуугарч байна. А тэгсэн байж түрүүний Чамбагийн хэлдгээр одоо яг сайхан дуулаад байна уу? Эсвэл дуулах чадахгүй байна уу? Ой чи чадaltaй юм байж тээ. Энэ дуугаа ойлгоод энэ дуундаа өөрөө наалдаж гин үү? Ер нь хааш хаашаа одоо замбраагүй одоо бөхөөр бол одоо тамиртай бөх мөртлөө мэхгүй бөх шиг харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр миний хувьд бол одоо би бол шууд энэ дээр бол мэдээж дүн хэлэх бол надад бол яа эх бас надад аягүй том харж байна. Тэгэхээр би энэ дээр яг хэлэх юм уу те? Хэлэх юм уу те? Хэлээ. Одоо чамаас Гэхдээ би энэ ингэж бодож байна. Би бол өнөөдөр бол энд хөтлөгчийн байр суурин дээр байгаа учраас бас энэ хөтлөгчөөрөө үлдмээр байна. Яг тэгэхээр би өөрөө энэ охиноос муу дуулдаг байхгүй юу?